За, 2010 оны 6 сарын 24-ний өдөр Монгол улсад төрөөс төмөр замын талаар баримтлах бодлого батлагдсан тэр өдрөөс эхэлсэн төмөр замын дайжинг өнөөдөр ингэж дуусгаж, улсын хурлаар хоёр улсын хоорондох гэрээг соёрхон батлах гэж байгаа. За, ийм өдөр ирдэг юм байна. За, Монгол улсын ерөнхий сайд, хууль зүйн сайд, за Туан сайд нараас асуух асуулт бий. Гэхдээ жоохон тайлбар хиймээр байна. 2014 оны 8 сард Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдорж удирдаж Energy Resource Компани Сайханбилэгийн засгийн газар, за юу нэг нууц гэрээ байгуулсан. За, тэр гэрээ өнөөдөр монгол хэл дээр байхгүй. 10 жилийн дараа Монгол улсын ерөнхий сайд Оюун-Эрдэнэ одоо 3 нам 5 намын хамтарсан засгийн газар очиж хятад хэл дээр олж ирсэн гэрээг. Энэ гэрээг олон нийтэд ил болгомоор байна. Би эндээс юу хэлэх гээд байна гэхээр шударга ёсыг нэхэмжилмээр байна. Бүтэн 15 жил. Таван толгойг 100 жилээр Хятадын компанид өгөх гэж оролдсон. Улсын хурал дээр тогтоол гаргаж 40 гишүүн энийг унагасан. 36 нь эх орон Монгол улсын эрх ашигын эсрэг ажилласан. За, дээрэс нь Хятадын компанийг олборлолтонд оруулнаа. Төмөр замыг нарийн цэргээр барина гэж улсын хурлын тогтоолын эсрэг явж ирсэн. Одоо харин Туан сайдаас асуухад ингэж ойлгож байна. Монгол улсын хуулийн дагуу өргөн цэргээр тавих юм байна. Хил холболтын зардлыг Хятадын тал даах юм байна. Таван толгойн хувь эзэмшил рүү дахиж орохгүй юм байна. Олборлолт явуулахгүй юм байна. Жилдээ 20 сая тонн нүүрс авах юм байна, тийм үү? Энэ зөв үү? Ингэж ойлгож байна. За, Алтангэрэл сайд, ерөнхий сайд хоёроос бол шударга ёсыг нэхэмжилж байна. 15 жилийн дотор 80 гаруй хүн ажил амьдрал нэр төрөөрөө хохирсон. Яаж цагаатгах юм? Дээрэс нь энэ хулгайч нартайгаа хариуцлага тооцохгүй юм уу? Кайманы аралд бүртгэлтэй офшор компанитай Energy Resource гэдэг компани энэ бүгдэд оролцож зохион байгуулж ирсэн. Сая ил болсон. Энэ хүмүүст хариуцлага тооцохгүй юм уу? Тэр Элбэгдорж Сайханбилэг нарыг баривчилж авчирч ял тооцохгүй юм уу? Эдгээр чи хулгай хийсэн гэдэг нь тухайн үед хуультай хийсэн гэдэг нь одоо ил боллоо шүү дээ. 15 жил гэдэг хүний амьдралд нэг хүүхэд төрүүлээд бүр 15 нас хүртэлх хугацаа штэ. Энд шударга бусын хонгилоор нь чирэгдэж яваад 15 жилийн хууль бус ял тулгуулж явсан хүний хувьд би энэ асуултыг, энэ шударга ёсыг нэхэмжлэх эрхтэй гэж бодож байна. Энэ олон хэлмэгдсэн хүмүүсээ цагаатгахгүй юм уу? За, дээрэс нь Эрдэнэтийн 49% Дубайн гэрээ бүгд яг ийм технологиор хийгдсэн. Бид нар яриад л байдаг, яриад л байдаг, ямар ч хариуцлага тооцдоггүй. А эсвэл тэр хулгайч нартай хариуцлага тооцож чадахгүй юм бол дархлагдсан хулгайч гэдэг нэг тийм цол тэмдэг өгөөд тэрийг их хуралдаа танилцуулаад тэгээд дархлаад явчмаар байх юм. Санжийн Баяр гэж нэг нөхөр байдаг. Шүүхээс авилгын хэргээр ял сонсцсон, хөрөнгөө хураалгацсан, ялаа эдэлсэн. Дуртай үедээ Монгол улсын эсрэг геополитикийн бодлогуудыг хамаа намаагүй ярьж байдаг. Одоо тэр хүнийг тэгээд тусгай эрхт элчин сайдаар томилох уу ерөнхий сайдаа? Үгүй үсттэй. Энхсайхан гээд ял эдэлсэн хүн байна. Одоо Сайханбилэг Элбэгдорж гээ эх орноосоо зугтаагаад явцсан хүн байна. Монгол улсыг 15 жил хохироосон, өмнөд хөрштэй нь үл ойлголцол хийсэн. Засгийн газар хоёрын хооронд хувийн Energy Resource гэдэг компани зуучилж байдаг. Дөрвөн янзын гэрээ оруулж ирдэг. Хятад хэл дээр үйлдүүлдэг. Монгол хэл дээр байсан гэрээг устгадаг. Ийм төрөөс том. Дээрэс нь Монгол улсын ерөнхийлөгчийг өөрийнхөө дохио зангаагаар хөдөлгөдөг ийм. За, энэ 58 дугаар тогтоолын хүрээнд 12 зүйл залтай одоо гэрээ хэлцээрийг байгуулах үндсэн чиглэл баталж өгсөн дотор таны одоо саяны яригдсан тодорхой асуудлуудыг бол тусгаж өгсөн. Тухайлах юм бол энэ заалтын одоо үндсэн чиглэлийн нэгдүгээрт хоёр улсын засгийн газрын хооронд төрийн дээд түвшинд тохирсон ижвэрэн хамтын ажиллагааны хэлцээрт аливаа гуравдагч талын оролцоогүй хэрэгжүүлэх гэдэг байдлаар тусгаж өгсөн. Тэгэхээр шууд засгийн газар хоорондоо дундын зуучилдаггүй хэрэгжүүлнэ гэж ингэж ойлгож болно. За, энэ дээр мөн одоо гэрээний 3 дугаарт Монгол Хятадын хилийн Гашуунцухайд Ганцзумд боомтын хил дамсан төмөр замын бүтээн байгуулалтын хүрээнд Эрдэнэс таван толгой компани хувьцаа эзэмшиж байгаа ашигт малтмалын тусгай зөвшөөрлийг бусад этгээдэд шилжүүлэхгүй гэж тодорхой зааж өгсөн. За, мөн протокол дотор давхар 4-ийн 3-т нь China Energy Group-ийн зүгээс таван толгой ордны лиценз хувь эзэмших зэрэг саналыг тавихгүй гэдэг заалтаар орж өгсөн. За, олборлолтын тухайд бол эхний 20, 25, 26, 27 онуудад 5 5 сая тонн, 28, 29 онд 6 6 сая, 30 оноос жилийн 20 сая тоннд хүргэж олборлох нүүрс худалдаа авах урт хугацааны гэрээг оруулж өгсөн. За, царигийн асуудлыг бол Монгол Хятадын хилийн Гашуунсухайт Ганцмод боомтын хил дамсан төмөр замыг байгуулахад өргөн нарийн царигийн аливаа маргаан дахиж үүсэхгүйг батлах гэж 6 дугаар зүйл заалтан дээр оруулж өгсөн гэдгийг бас хэлье. За, дээрэс нь энэ заалтын одоо 9 дугаарт хоёр улсын одоо хооронд баригдсан төмөр замын бүтээн байгуулалттай холбогдуулж өнгөрсөн хугацаанд Бүгд Найрамдах Хятад Ард улсын талд гарсан аливаа алдагдал хохирол болон төмөр замын хил холболтод шаардлагатай хөрөнгө оруулалтын асуудлыг ирээдүйд нэхэмжлүүлэхгүй байх гэж ийм одоо зүйл заалтуудаар бол тодорхой зааж өгсөн гэдгийг танд хэлье. За, Мөнхэнсүлэн гишүүний асуултанд хариулъя. Хариуцлагын асуудал яаж яригдах юм бэ гэж байна. Хариуцлага бол олон янз байгаа. Эрүүгийн хариуцлага, захиргааны хариуцлага гэдэг ч юм уу. Энэ асуудал дээр ер нь эрүүгийн хувьд ямар ч асуудал ярих боломж бололцоогүй болчихоод байгаа. Манай эрүүгийн хуулийн хөө хэлэлцэх хугацаа гэж нэг зүйл байгаа. Үнэхээр одоо энэ холбогдох байгууллагууд нь шалгая, хянана, энэний араас явъя гэх юм бол эрүүгийн хуулийн хувьд боломжгүй болцсон. Тэгэхдээ Монгол төрийн бодлого, ой санамж хэвээр үргэлжлэх ёстой. Монгол төр энэ хариуцлага тооцдог, аливаа асуудлынхаа хойноос явдаг ийм чадамжтай байх ёстой. Ийм ч учраас таны сая жишээн дээр дурдаад байгаа ухаан одгийн ордтой холбоотой асуудал дээр Монгол Улсын засгийн газраас ажлын хэсэг гараад дүгнэлтээ гаргаад энэ дээр хууль зөрчсөн байж болзошгүй үйлдэл байна гээд улсын их хуралд өргөн мэдүүлэх гээд ингээд товоо хүлээж, за зарим нэг материал тодруулахтай холбоотой ажиллагаа явагдаж байгаа гэж ойлгож байгаа. Ер нь энээс хойш түүнээс цааш нэг зүйлийг сайн ойлгох ёстой. Бүхэл бүтэн стратегийн орд газарт тооцогдох ордтой холбоотой байгуулсан гэх гэрээнийх нь хувь төрд нь албан ёсоор байдаггүй. Энийг хариуцлагатайгаар хэлж байгаа шүү дээ. Ийм байхгүй зарим нэг хүн гуйвал адил. Үзэхээр тэр гэрээн төрд албан ёсоор ихээр байдаггүй. Айлын талтай асуудал ярихаар цаанаас бас түрүүнд нь төрийн өндөр албан тушаалтан хүн гарын үсэг зурчихсан гэрээ бидэнд байхгүй гэрээ бас гарч ирдэг. Ийм байдал байж болохгүй. Бид нар эхнээс нь төрийн хувьд өөрийн чадах хүрээндээ шийдвэрээ гаргаад энэ асуудлыг цэгцлээд явахгүй бол цаашдаа энэ асуудал тасрахгүй. Тийм учраас Монгол Улсын засгийн газраас энэ асуудалд онцгой анхаарал тавьж өнгөрсөн хугацаанд хууль зөрчсөн байж болзошгүй, ард түмний энэ эзэмших ёстой баялагтай холбоотой буруу шийдвэр гарсан байж болзошгүй. Өнөөдрийн хувьд 70 жилийн дараа Гашуунсухайт ганц мод боомт маань ингээд шийдэгдэж байна. Тийм учраас би энэ дээр хэнийг ч одоо шүүмжлэлтийн өнцгөөс бас хэнийг ч зөвтгөх буруутгах өнцгөөс харахыг хүсэхгүй байна. Өнөөдөр том зургаараа Монгол улс 70 жилийн дараа хоёр дахь боомтоо баталж байна. Олон хэлэлцүүлэг боллоо. Тэрийг түүх шүүнэ гэж хариулах нь зүйтэй. 2003 оны 9 сарын 9-өөс эхлээд анх Монгол улсын засгийн газар одоо Хятадын тал тавьснаас хойш 20 жил, 2014 оны 8 сард хоёр улсын төрийн тэргүүн тохиролцсоноос хойш 10 жилийн хугацаа өнгөрлөө. Дараа дараагийн боомтуудаа, дараа дараагийн том төслүүдээ ч гэсэн бид нар мэтгэлцээд явуулах талаас нь харах нь бол зүйтэй. За, таван толгойн асуудлыг бид оруулж ирнэ. Бас цаасан дээр л тулгуурлаж ярих нь хамгийн зөв болно. Засгийн газар энэ цааснуудыг бэлдэж байгаа. Тэгээд их хурлын гишүүд та бүхэн маань тухайн үед юу болсон бүх зүйлийг цаасаар хараад л өөр өөрсдийнхөө дүгнэлтийг хийх нь зөв байх. Тэгээд хэдүүлээ хамтдаа шүүн хэлэлцэж ярилцах ийм цаг удахгүй ирнэ. Баярлалаа. 15 жил зүтгэсэн энэ зүтгэл, энэ тэмцэлд хамт явсан хүмүүст маш их баярлалаа. Тийм учраас өнөөдөр 3.5 тэрбумын орлоготой 6.3 их наядын татвар төвлөрүүлдэг ийм том үндэсний хэмжээний компанийг Монгол улсдаа авч үлдэж чадсан юм. Тийм учраас өнөөдөр энэ гэрээг бид нар энд соёрхон батлах гээд сууж байгаа юм. За, Алтангэрэл сайдад хэлэхэд хэрвээ эрүүгийн хариуцлага тооцоход тэр хөөн хэлэлцэх хугацааных нь хугацаа хүрдэггүй бол хууль санаачлах эрх мэдлээ хэрэгжүүлээд нэмэлт өөрчлөлтийн хэмжээнд аваад ороод ирж болно шүү дээ. Бид нар заавал хэн нэгнийг цололчоод зөв бурууг нь заавал тогтоох ёстой.. Хариуцлагыг заавал тооцох ёстой. Тэгэхгүй бол Монголын төрд хэн ч итгэхгүй. А цагаатгах юм бол бас цагаатгах ёстой. Тэгэхгүй бол энэ хүмүүс чинь нэр төр амьдралаараа хохирч шít. Төрсөн хүүхэд 15 нас хүртлээ аавыгаа.